Сайн бацхан бүгдээрээ шинэ бичлэгтээ тавтай морил. За өнөөдөр би та бүхэндээ амлсан ёсороо өөрийнхөө энерги, аураг цэвэрлэх аргачлалыг та бүхэндээ зааж өгье. Би сүүлийн үед айгүй их manifestation, даалт ухамсар, энергийн талаар бичлэг оруулаад байгаа. Тэгээд эдгээр бичлэгүүд маань ч гэсэн та бүхэнд маань үнэхээр хүрч чадаж байгаад үнэхээр их баяртай байна. Тэгээд хэрвээ та бүхэн маань миний өмнөх бичлэгүүдийг үзэж байсан бол би айгүй их энергийн талаар ярьдаг. Та, бид, биет болон биегүй зүйлс бид бүгд атом буюу энергиээс бүрддэг. Амьдралд ойрхон жишээ авъя гэх юм бол та зүгээр л өөрийгөө бараг Wi-Fi гэд бодчих болно. Таны бодож байгаа бодол, амнаасаа гаргаж байгаа үг бүчин өөрийн гэсэн давтамж долгионтой байдаг бөгөөд та биднийг тойроод ийм энергийн тойрог буюу электрон соронзон орон байдаг. Энэ нь бүр шинжлэх ухаанаар батлагдсан. Яагаад зарим үед бид нэр өөрийнхөө хүссэн зүйлээ манифест хийгээд өөртөө татаж чаддгүй вэ гэвэл бид нар багаасаа суусан даалт ухамсар, хязгаарлагдмал бодол, за мөн харьцуулалт, атаархал гэд эдгээр бүхий л зүйлээрээ өөрийнхөө бид нар ингээд энергийг эвдээд ааврагаа ингээд жоохон эвдэлсэн байдаг. Тийм учраас мэдээж өөрийнхөө энэ аураг цэвэрлээд өөрийнхөө энергитэйгээ холбогдох хэрэгтэй. Тэгээд сүүлийн үед би энэ Ho'oponopono энэ аргыг айгүй хэрэгжилж байгаа. Тэгээд үнэхээр надад үр дүнгээ үзүүлж чадаж байгаа учраас та бүхэндээ хуваалцах хэрэгтэй гэж бодлоо. За энэ Ho'oponopono нь болохоор ерөнхийдөө Хавайяас гаралтай энерги цэвэрлэх 4 үгээс бүрддэг ийм арга байгаа. Тэгээд юу ч гэсэн би та бүхэндээ энэ Ho'oponopono яаж ажилдаг, за мөн үүслийн та бүхэндээ тайлбарлаж өгье. Анх энэ арга нь болохоор доктор Хивлийн буюу энергийн хилер, эдгээгч ийм эмч хүнээс гаралтай. Энэ арга нь яаж анх дэлхийд даяар танигдсан бэ гэх юм бол доктор Хивлийн тэр үед одоо маш тийм хэцүү сэтгцийн эмнэлэг рүү илгээгдсэн байгаа. Яагаад гэвэл тэр эмнэлэгтээ бүр ямар ч авралгүй болсон, үнэхээр хэцүү асуудалтай байсан. Өвчтөд нь ерөөсөө эмээ уухгүй, хоорондоо бараг бие бинийгээ хөнөөх гэж үздэг. Эмч сувилагч нар нь хүртэлтэй гарч ирж өвчтнөө эдгээхээс айдаг одоо тийм хэцүү асуудалтай газар руу энэ доктор маань илгээгдсэн байгаа. Тэгэд энэ доктор маань ямар арга ашигласан бэ гэх юм бол өдөр болгон тэр хүмүүсийн файл буюу мэдээллийг хараад өдөр болгон энэ 4 үгийг давтаж хэлж ирсэн байгаа. Энэ нь болохоор I'm sorry буюу намайг уучлаарай, please forgive me буюу намайг өршөөгөөрэй, thank you буюу баярлаа, I love you буюу би чамд хайртай гэсэн энэ 4 үгийг давтаж хэлж байсан. Хэсэг хугацааны дараа юу тохиолдсон бэ гэх юм бол тэр эмнэлгийн орчин бүх зүйлс vibe, энерги нь өөрчлөгдөж эхлээд тэр өвчтүүд нь хүртэл эмээ ууж эхлээд ингээд орчин тэр чигээрээ өөрчлөгдөж эхэлсэн. За энэ зүйлийн ард ямар энергийн шинжлэх ухаан нуугдаж байсан бэ гэхээр бид нар энэ энергийн орчинд амьдарч байгаа. Ямар нэг зүйлийг чи хараад сөрөг зүйлийг олж харж байх юм бол тэр нь чиний бодож байгаа бодол, чиний тусгал. Хэрвээ одоо бид нар ямар нэгэн сөрөг зүйлд react хийдэж штэ, энэ фильтртэй зурагтай охин байна, энэ тийм байна, ийм байна гэд чиний харж байгаа бүх сөрөг зүйл чинь чиний тусгал. Амьдрал бол одоо толь гэх юм уу, бид нар дандаа сөрөг зүйл рүү анхаарад сөрөг зүйлийг харж эхэлдэг. Тэгээ доктор Хивлийн энэ арга нь юу вэ гэх юм бол бүх зүйлийн өмнөөс одоо өөрөө 100% хариуцлага хүлээж эхэлж байгаа гэсэн үг. Энэ өөрийнхөө энергийн филд, өөрийнхөө харж байгаа бүх зүйлдээ хариуцлага хүлээгээд тэр хүмүүсийн өмнөөс уучлалт гуйгаад өөрийнхөө өмнөөс уучлалт гуйж эхлэх үед хүмүүс өөрийнхөө энергитэйгээ холбогдож эхлээд өөрийнх нь энерги нь өөрчлөгдөж эхэлдэг. Бид нар өөрийнхөө энергийг өөрчлөөд өөрийнхөө тусгалыг өөрчлөх үед бидний ойр тойронд байгаа хүмүүс энерги хүртэл өөрчлөгдөж болдог. Энэ бүр үнэхээр гайхалтай. Тэгээ ер нь бол бодох тусам угаасаа энэ нь яг үнэн байгаа байхгүй юу? Угаасаа хүн хаашаа анхаарлаа хандуулна тэнд энерги байдаг. Зарим үед бид нар даалт ухамсараараа өөрийнхөө даалт бодол сөрөг зүйлээж анзаараагүй байх үедээ бусад хүмүүсийн яг тэр сөрөг зүйлс рүү анхаарлаа хандуулж эхэлдэг. Яагаад гэвэл тэнд чиний энерги, чиний тусгал явж байгаа учраас. Тийм учраас бид нэр өөрийнхөө амьдрал татахыг хүсэж байгаа зүйлээ татахын тулд бүх өөрийнхөө энэ сөрөг бодол, сөрөг тусгал, сөрөг зүйлээ өөрөөсөө явуулаад өөрийнхөө энергийг өөрчилж эхлэх үед
угаасаа хажууд байгаа бүх чиний анзаарч байгаа сөрөг зүйлүүд чинь ч гэсэн өөрчлөгдөж эхэлнэ. Тэгэд би та бүхэндээ би энэ аргыг яаж хэрэгжүүлсэн бэ гэдэг талаараа хуваалцъя. За ерөнхийдөө бол би ямар нэгэн гаднах зүйлс мөнхөн амтан буруу шагаад нэг байдгүй. Гэхдээ яг өөрийнхөө бодол даалт ухамсараа бодоод үтсэн чинь би нэг жоохон тэгэж хүн таалагдах гэж хичээдэг тийм зан чанартай. Тэгээ сүүлийн үед бодоод исэн чинь би тэр зан чанараа мэдэж авчаад жоохон аав ээжигээ буруутгах гэсэн юм билээ. Манай аав ээж намайг багаас минь намайг мундаг байхыг шаарддаг байсан болохоор намайг ийм болгосон юм байна гэх мэт жишээний. Тэгээ бодоод үзсэн чинь энэ нь зүгээр л миний бодол байсан юм байлээ. Би яг сөрөг зүйл рүү аявих анхаардаг байсан. Манай аав ээж хоёрын хувьд гэх юм бол мэдээж надад хамгийн сайн сайхныг хүсээ надад бүх зүйлээ зориулаад намайг маш их бүр хайрладаг байсан. Гэхэд миний зөвхөн анзаарч исэн зүйл нь болохоор манай аав ээж магадгүй намайг маш нөхцөлтэй хайрладаг байсан гэсэн бодол би өөрөө бодож байсан. Тэгээд энэ медитейшнийг хийсний дараа би дандаа эрэг зүйлд анхаарч эхлээд би өөрийгөө ямар их хайрлагцсан хүн байсан юм бэ гэдгээ баг зэрэг ойлгож эхэлж байгаа байхгүй юу. Тэгээ хэсэг хугацааны дараа би аав ээжтэйгээ зүгээр видео кол хийжсэн чинь хоёулаа видео кол дээр цуг бэжж таарсан. Тэр үед тэр хоёрын ингээд vibe хэлж ярьж байгаа зүйл, хандлага бүх зүйл нь зүгээр л өөрчлөгдсөн байсан. Миний медитейшн хийж байгаа ямар нэгэн зүйлийн талаар ерөөсөө мдээгүй байгаа штэ. Тэгсэн мөртөө зүгээр л тэр хоёр надад юу илэрхийлсэн бэ гэх юм бол миний охин чи үнэхээр мундаг, чамайг ямар ч байсан аав ээж хоёр нь хүлээж авна гэж зүгээр нэг юм ярьж байгаа. Тэгээд цаашаагаа ингээд ярилцаад явцсан. Бүр энэ яаж ажилтдаг нь зүгээр үнэхээр гайхалтай. Дараагийнх нь болохоор би ямар аргаар энийг хэрэгэлсэн бэ гэх юм бол миний хувьд би өөртөөгөө жицүү дотн найзгүй би нэг охтуудтай найзлах гэхээр дандаа намайг өөртөөгөө харьцуулаад байгаа юм шиг эсвэл миний хийж байгаа зүйлийг 100% дэмждэггүйгээ дандаа айгүй их гомдолдог байсан. Тэгээд бас энэ аргыг хэрэглээд үтсний дараа хэсэг хугацааны дараа надад байгаа найзууд нь миний хийж байгаа зүйлс, YouTube, миний вебсайт бүх зүйлийг 100% дэмждэг тийм хүмүүсээр би өөрийгөө хүрээлцсэн байгаа. Гэхдээ энэ энергийн хувьд яаж ажилдаг вэ гэх юм бол яг тэр токсик хүмүүсийг өөрчлөхгүй ч гэсэн тэр хүмүүсийг явуулаад яг чиний амьдралд зөв хүмүүсийг оруулж эхэлдэг. Энэ бүр зүгээр яаж ажилтдаг нь үнэхээр гайхалтай. Тэгээд би бас өөрийнхөө хувьд нэг зүйлээс амар их уучлалт гуйж энэ бяцлаглыг хийдэг байсан. Миний хувьд надад хийх ёстой зүйл зөндөө байгаа ч гэсэн зарим үед миний дотор эргэлзээ орж ирээд өөртөө итгэж чаддгүй тийм үе байдаг. Тэгээд яг тэр зүйлээсээ өөрөөсөө уучлалт гуйсан байгаа. Намайг уучлаарай, намайг хөшөөгөөрэй. Би чамд хайртай, баярлалаа гэд өөрийнхөө энергинээс уучлалт гуйж ийн гэсэн үг. Би өөртөө эргэлцсэн уучлаарай, ийм байсан уучлаарай. Гэхдээ надад ирж байгаа бүх зүйл баярлаа гэд маш идэвхтэй медитейшн хийгээл байсны дараа гинт миний бүх зүйл бүтэмжтэй болоод өөртөө итгэл маань улам их нэмэгдэж эхэлсэн. Тийм учраас энэ Ho'oponopono энэ аргыг бүхий л зүйл дээр юм татах ч юм уу, өөрөөсөө ямар нэгэн зүйлийг явуулах ч юм уу, сэтгэлийгээ засах гээд бүхий л аргаар хэрэгжилж болно. Харин би та бүхэндээ яагаад заавал энэ 4 үгээ гэдэг талаар тайлбарлаж өгье. Эхнийх нь болохоор намайг уучлаарай гэдэг үг байгаа. Энэ намайг уучлаарай гэдэг үг нь өөрийнхөө өмнөөс уучлалт гуйж байгаа. Бас чамд ямар нэгэн муу зүйл хийсэн, чиний буруу шааж исэн тэр хүмүүсийн өмнөөс ч гэсэн уучлалт гуйж байгаа. Энэ магадгүй чамд сонир сонсогдож байж магадгүй. Яагаад би ямар нэгэн буруу зүйл хийгээгүй байж ч надад нэг муу зүйл хийсэн хүний өмнөөс би уучлалт гуйх ёстой вэ гэж бодож байж магадгүй. Энэ нь чи тэр хүнд биш, зүгээр л энэ өөрийнхөө reflection буюу өөрийнхөө харж байгаа тусгал энэ аураагаа эмчилж байгаа. Яг өөрийнхөө амьдралд 100% хариуцлага хүлээгээд бүх зүйлд уучлалт гуйгаад энэ амьдралыг би өөрчилж чадах хүн бол зөвхөн би юм байна гэдгээ ойлгох үед бид нэр өөрийнхөө энэ energy field буюу энэ энерги аураагаа эмчилж эхэлдэг. Please forgive me буюу намайг өршөөгөөрэй гэдэг нь болохоор би энэ энергийн талаар ойлголтгүй байсанд намайг өршөөгөөрэй. Хин нэг уруу шааж байсан дандаа сөрөг зүйл рүү анхаардаг байсанд намайг өршөөгөөрэй гэж хэлж байгаа. За дараагийнх нь болохоор баярлалаа. Баярлалаа гэдэг нь болохоор би энэгээр зүйлийг ойлгосон учраас баярлалаа. Надад ирж байгаа бүх зүйлд баярлалаа гэд талархлаа илэрхийлж байгаа.
I love you гэдэг нь болохоор одоо хорвоо, ертөнц, итгэдэг бүх зүйлдээ зүгээр л хайраа илэрхийлж байгаа. Магадгүй те чи итгэгч байж магадгүй, буддизм байж магадгүй, хорвоо ертөнцид итгэдэг байж магадгүй, юу ч байж болно. Зүгээр л бүх зүйлд талархлаа илэрхийл. Байгаль одоо юунд ч хамаагүй зүгээр бодож байгаа зүйлдээ хайр бол бүх зүйлийг авардаг. Хайраар ямар нэгэн зүйлийг эмчилж болдог. Тийм учраас бүх зүйлд хайраа илэрхийлээрэй. Энэ үед те өөрөө чинь энерги цэвэрлэгдээд чам руу татагдах зүйл бүр яг татагдаж эхэлнэ. Тэгээд би бас уг нь бол монгол хэл дээр энэ Ho'oponoponog орчуулад хийчихвэл надад айгүй гоё санагдсан. Гэтэ одоохондоо би зүгээр YouTube-ээс сонсож байгаа бичлэгээ та бүхэндээ доор линкээр үлдээчи. Тэгээд энийг та нар зүгээр ингээд ядаж meditation мантра болгоод уншихгүй ч гэсэн зүгээр ядаж нэг сонсож үзээд өөрийнхөө энэ энергийг цэвэрлээрээ. Тэгээд ерөөсөө алдах зүйл байхгүй. Зүгээр л өөрийнхөө амьдралд 100% хариуцлага хүлээгээ те. Хин нэг шүүмжилж исэн бол ерөөсөө шүүмжлэхээ болоод, хин нэг буруутгах исэн бол ерөөсөө буруутхаа болоод зүгээр л те энэ би өөрийнхөө амьдралыг өөрөө авч явах хүн нь би өөрөө юм байна. Өөрийнхөө амьдралд өөрөө хариуцлага хүлээх хүн, өөрийнхөө амьдралыг өөрчилж чадах хүн нь цорын ганц хүн нь зөвхөн би юм байна гэдгийг ойлгох энэ мэдрэмж бол үнэхээр гайхалтай. Тийм учраас те зүгээр л энэ мэдгүй байсан, туулсан бүх зүйлтэй энэ бүх сөрөг зүйлээсээ уучлалтгүйгээд өөрийнхөө аавраг цэвэрлснээрээ өөрийнхөө хүссэн зүйлийг та бүхэн маань амьдралдаа татаарай. За тэгээд бас энэ бясалгалыг хийгээд хэрэгжүүлснийхээ дараа доор заавал надаа комментоо үлдээгээрэй, сэтгэлдээ би бүр уншихаас дэсэн ядан хүлээж байна. Тэгээд өнөөдрийн бичлэг маань та бүхэнд маань бас таалагдсан гэж найдаж байна. Дараагийн бичлэгээр бүгдээрээ дахиад уулзлаа. Түр баяртай.